сайн байна уу? Сайн сайн. Юу хичээлээс асарч байна? Ээ, очлаарай. Хайде хамт оо нэш болтой. Хамгийн дуртай pick up line нь юу вэ? Оо, стаж. А, юу гэж вэ? Энэ нас. Юу яа? Монгол тахгүй. А. Би урлагийн хүн биш, би спорт юм биш, би магадгүй шинэ хүн баха. Яа, найс. А, ээ чим намайг мөрөөдлөө даа гэсэн би чамаа даачлах уу? Юу дөрөв юм би. Дуртай гэвэл за манай хуучин захирал чигээр хашижсэн pick up line байгаа. Тэр нь олон гол. Юусе чи эспрессо юм уу би чамлах сүг юм яран гэдэг. Оо май гад. Тэр амар найстай тийм л нэг орж ирлээ. Гэтэ минийх бол биш чигүр гэдэг юм яг цаа. Пик ап лайн юу нэ хэлж үзсэн үү? Хэлж байгаагүй. Энэ хэлий гэж боддог. Боддоогүй. Юу нэ хараад оо ямар хөрх ингэ санаанд орж ирсэн пик ап лайн байгаа юу? Баярлалаа. Энэ сар ягаад мандчихаа чи мэдхүү? Яагаад гэвэл миний төлөө болохоор биш. Йоо, тэнийг юм бэ? За баярлалаа. Чи шүтээ ямар оогоор угаадаг вэ? Хүн хариулт яах вэ? Аа. Тэг хүн хариулт яах вэ? Гүй тэг хариулдаг байсан шүү дээ. Хаалга наана юм гэдэг чинь шүү дээ. Хаалга наана наа. Тэг яди. Нүдэн чинь төрөөд. Хаяр нь pick up line хэлжсэн үү? Хэлээ гэж бодожсэн. Мэтгэ. Гоё санаанд орсон, гоё оч байгаа pick up line байх. Байх. Аа, хэрвээ би муур байсан бол эсэ аймаа бүгдгийг хамтаа өргөлөхсөн. Ямар хөөрхи юм бэ? Минь юу гэхээр энэ нь хасгаар ми энэ юу вэ? Юу илээсээ санахгүй нэг цай тиймэрхүү. Баярлалаа. Инээмсэглэлт чинь дуртай тийм. Оо, ямар хөөрхи юм баярлалаа. Баярлалаа. Би нэг зөхөнтэй ирлээ. Ваа! Йоо! За сэлэнд хөө хэрэгтэй. Зүрхэнд хайр хэрэгтэй. Баярлалаа. За. Чи цэцэг би тариач юм уу тийм. Оо! Би цэцэг чи юм тийм л юм. Аа, nice. Сэм. Яг уу хөөрхий дээ. Аа, цэцэг таарыг ялахгүй байх юм. Оо, ямар хөөрхий заа. Чи хоол юм уучин мич ам идмээр байна. За, ёо. Сэм ээ нөө. Таны хамгийн таштай pick up line юу вэ? Pick up line. Мм. Итгэхгүй яаж вэ? Яа санд орчихгүй байна. Гэ байдаг та. А чи миний микрофон юм уу? Би ягаад гэвэл баян дуулах зорцсан. Оо май год. Найс. Зүгээр хөөх юм аа гэлж. Найс. Зашта pick up line чи юу вэ? Таны байхгүй шүү дээ. Би чиний power олно гэсэн шүү. Баярлалаа. Сайн байна уу? Сайн уу? Таны хамгийн зашта pick up line юу вэ? Би аюутан биш. Гэ би аюутан биш нэг. А? Аюутан биш. Pick up line. Оо, ойлтол дос юм асуугаад байна. Би нэг арга хэмжээ хөтөлч дуусчаад. Тэгээ тэр үедээ үерчсэн хүмүүс маань үс бас байсан хамт. Тэгээ би тайсас бууж ирээд. За, миний хөтөлч юмч дуусчлаа да. Одоо чамай хөтөлч тийм үү? Аа, ямар хөөрхи юм. Найс. Сэмэнөө. Таны сонсч ирсэн ч юм уу хөвгчлээ тийм pick up line юу вэ? Pick up line аа. Юу штэ? Тэр төрөвч бодд тий. Аа, тий чи орт автрын юм уу? Өтрин чи миний толгойд үрд байх юм бид нүг. Oh my god. Яг үнээр санахгүй юм чи.